Анх удаа нэр төвшиж байгаа Лэгшти Отхон баяр намын мөрийн хөтөлбөр дууссан залуу гэр бүл оюутнуудад зориулагдсан гэхэд хүн төвдөө олон ажлыг сурчлагын өдрүүдэд иргэдэд танилцуулжээ. Сонголын ухуулаг сурчлагыг өнгөт самбар төдийхнөр арга зах бус ард иргэдэд нүр тулж уулзаж хагаад сонгогч олон сэтгэл хангалуун байгаа бөгөөд итгэл хүлээлгэн санал өгөхө илэрхийлж байна. Энэ 16 оны сонгуулийг л одоо зөв зөвтэй сонгож Монгол Ардын хувьсгал намаас нэр дэвшиж байгаа Лэгцтийн Отхон баяр гэж энэ сайхан залуу ухамсартай мэдлэг боловсролтой энэ залуугаар удирдуулж бид нар энийг дэвшүүлэхийг одоо хүн болгон хүсэх хэрэгтэй. Нэр цэвэр сайхан залуу боловсөн хүч гаргачаад бид нар их дэмжиж Монголын төр засаг танилт нийгэмд боловсрал нийтэд эдийн засгийн доктортой байдал нь чухал байгаа нь Отхон баяр болон бусад нэр цэвэр залуугийнхэнд төрийн шинжилгээ хийх үүрэг оноосон онцгой сонгуул болж байна. Нэр дэвшигч Отхон баяр уулзалтын үеэр намынхаа мөрийн хөтөлбөрийг дэлгэнгүй тайлбарлаж сонгийн арханд дүрэгт хамгийн түрүүнд хийх ажлаа дурдж байсан юм а. Монгол Ардын хувьсгалт намын мөрийн хөтөлбөрт 450 мянган айлын орон сууцны хөтөлбөр байгаа. Мэдээж энэ хөтөлбөр сонгийн арханд дүрэгийн 71-р тойрогт хамгийн түрүүнд хэрэгжиглэнэ. Намын мөрийн хөтөлбөрт Аз жаргалын 8 хот гэж байгаа. Энэ мөрийн хөтөлбөр сонгийн архам дүүргийн 71-р тойрогт хамгийн түрүүлж хэрэгжинэ. Намын мөрийн хөтөлбөрт эрчим хүчний шинэ хөөсөр гэж байгаа. Энэ эрчим хүчний шинэ хөөсөрийн асуудал манай тэр хороол уу 30 дугаар оронд хамгийн түрүүнд хэрэгжинэ. Монгол Ардын хувьсгалт намын мөрийн хөтөлбөрт эрүүл мэндийн хөтөлбөр байгаа. Энэ эрүүл мэндийн хөтөлбөрийн хамгийн түрүүлж нэн дэргүнд орох нь сонгийн архам дүүргийн 71-р тойрогт хэрэгжинэ.